Сэно. Сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. 2026 оныхоо 1-р сард та бүхэндээ Японы эстетикийн зарим тийм гол гоё санаануудаас өөрийнхөө хэмжээнд бичиж тэмдэглэснээ цувралаар хүргэе гэж одоо сууж байна. Тэгээд энэ удаагийн дугаартаа Monono Aware. Япон хүмүүсийн гоо зүйн мэдрэмжийг ойлгохын тулд эхлээд тэдний гуниг гэдэг зүйлийг хэрхэн ойлгодог, хардаг талаар бодох хэрэгтэй. Барууны соёлд гуниг гэдэг ойлголтыг ихэвчлэн даван туулах ёстой. Аль болох хурдан дуусгахсан гэсэн тийм мэдрэмж байдаг бол Японд харин гуниг нь зайлсхийх ёстой зүйл биш. Харин ч хүний сэтгэл хөдлөх, амьдралын үн цэнийг ойлгох мөч гэж үздэг. Тиймээс гунигтай мэдрэмжийг тэд эсэргүүцдэггүй, харин хүлээн зөвшөөрдөг. Monono Aware гэдэг үгийг нь одоо шууд орчуулах юм бол ерөнхийдөө боломжгүй. Гэхдээ яг ингээд хар гэх юм уу тийм орчуулгаар үзэх юм бол mono гэдэг нь юм, зүйл гэсэн үг. No гэдэг нь бол ийн, aware гэдэг нь сэтгэл хөдлөл, эмзэглэл гэсэн үг. Гэхдээ яг энэ үгээр нь энэ концептыг бүрэн илэрхийлэх боломжгүй. Одоо яагаад гэх юм бол нэг таныг одоо гэрлээч гэдэг юм уу тэгж нэрлэлэж гэсэндээ энэ гэрлээ гэдэг үгээр намайг бол ойлгох ямарч боломжгүй шүү дээ яг энэтэй адилхан. Тийм учраас хэдүүлээ одоо Monono Aware гэдгийнхаа энэ концептыг нь ингээд ерөнхий тийм нэг ойлголтыг нь авахын тулд дараах зүйлсийг сонсоцгоё. Японы уламжлалт сэтгэлгээний гүнд бүх зүйл байнга хувьсан өөрчлөгдөж байдаг гэсэн ойлголт байдаг. Байгаль мөн адил, хүний амьдралч мөн адил. Хизээч хിവэрэ үлдэх зүйл байхгүй. Өнөөдрийн би, яг одоогийн би, дараагийн минут секундэд өөр хүн болно. Энэ ойлголт буддийн гүн ухааны мужо буюу төр зүрийн чанартай холбоотой. Амьдралын бүх зүйл эцэстээ сарниж алга болдог гэдгийг ухамсарлах нь гуниг төрүүлдэг ч гэсэндээ яг энэ ухамсар нь юмсыг илүү үн цэнтэй болгодог гэж тэд тайлбарладаг. Өөрөөр хэлбэл байгалийн гоо сайхны төр зүрийн байдлыг хараад гуниглах бус харин тэр төр зүрийн гунигийн гоо сайхныг олж харж түүнээс ухаарал авах тухай өгүүлж байна. Төр зүрийн зүйл яагаад үн цэнтэй байдаг вэ гэвэл хүн алга болохыг нь мэдэх тэр үедээ л тэр агшиндаа анхаарлаа бүрэн хандуулж чаддаг гэж үзнэ. Monono Aware-гийн гол бэлэг тэмдэг бол Sakura цэцэг гэж хэлэхэд болно. Sakura цэцэг яагаад Японд онцгой утга учиртай вэ гэвэл түүний гоо сайхан урт удаан хугацаанд үргэлжилдэггүй. Хэдхэн хоногийн дараа салхи бороонд хийсээ дунана гэдгийг нь хүн бүр мэддэг учраас яг тэрхэн агшныг нь яг тэрхэн гоо сайхныг нь мэдрэх гэж хичээдэг. Мэдж байгаа бол Японд хүмүүс сакура цэцэглэх яг тэр үеэр ханаби гэд найс нөхөцтэйгээ уулзах, аль эсвэл хайртай хүнтэйгээ, үр хүүхэдтэйгээ хамтдаа яг тэр цэцгийг үзэж цэцэгний доор сууж цайлах ч юм уу яг тэр нэг үзэсгэлэнтэй байгаа тэр мөчийг мэдрэхийн тулд тэнд очиж бүгдээрээ цэцэг үздэг. Тэгээ бүгдээрээ яг 3 дугаар сарын сүүлд сакура цэцэглэх мөчийг бол одоо жил болгон уламжлалт болгон тэмдэглэдэг гэж хэлж болно. Одоо тэмдэглэдэг гэж хэлж болно. За тэгээд энэ жил би сакураг нэг найзтайгаа үзлээ гэж бодоход эх жил хэрвээ тэр найз маань байхгүй байх юм бол тэр найзтайгаа байсан тэр сайхан одоо мөчөө өнгөрсөн жилийн сакура үзчихсэн мөчөө эргэн санах гэдэг ч юм уу тэгэж өнгөрсөн жилийнхаа тэр одоо мөчийн үн цэнийг ойлгох гих мэтэр одоо энэ сакураг Monono Aware болгож ашигладаг хүмүүс бас байдгаа. Тэгээ Япон хүмүүсийн хувьд гоо сайхан гэдэг нь тэгэхээр төгс байдал биш харин тун удахгүй алга болох тэр агшин тэр гоо сайхан гэж хэлж болно. Энэ нь хагарсан аягны ан зав, хуучирсан модон байшин, намрын навчис унах мөч гэд ерөөсөө эдгээр нь бүгдээрээ төгс бус, мөнх бус. Гэхдээ яг энэ нэг төгс бус байдал нь бидний сэтгэлийг хөдлөж байгаа тэр байдлыг Monono Aware гэж хэлээд байгаа юм.
Учир нь хүн өөрийгөө ч гэсэн мөн адил төр зүрийн оршихуй гэдгээ тэдгээрээс харж чаддаг. Гунигтай байдлыг сайхан гэж хайрлах нь зовлон магтж байгаа гэсэн үг биш. Харин зовлон, хагцал, салалтыг амьдралын салшгүй хэсэг гэж хүлээн зөвшөөрөх хандлага юм. Хайрт орлолч гэсэн адилхан үргэлж хамт байхгүйг мэдж байгаа учраас л хамт байгаа мөч илүү нандин санагддаг. Хүүхэд өсөж том болно, эцэг их хөгшрөн, улирал солигдно. Эдгээр өөрчлөлтөөс зогтох боломжгүйж тэднийг анзаарах сэтгэл байвал амьдрал илүү гүн, илүү амттай санагдана. Ахин хэлэхэд мононо аваарэ гэдэг нь гунигт автсан байдал биш. Харин юмсын жинхэнэ төрхийг мэдэрч түүний ард орших төр зүрийн үн цэнийг ойлгох чадвар юм. Уламжлалт Япон хүмүүсийн хувьд амьдралын хамгийн сайхан мөчүүд чанга инээд сүртэй баяр биш. Харин чимээгүйхэн өнгөрөх энгийн өдрүүд, энгийн агшин дунд байдаг. Тэр агшин дахин ирэхгүй гэдгийг мэдхдээ л хүн үнэхээр амьд байгаагаа ойлгодог гэж тэд тайлбарладаг. Тийм ч учраас Японд гунигтай бөгөөд тэр сайхан мэдрэмжийг яг тэр давхцаж байгаа тэр мөчийг хайрладаг гэж хэлж болно. Учир нь гуниг бол амьдралын сул тал биш, харин амьдралын гүн утга учирыг мэдрэх гарц юм. Төр зүрийн зул хамгийн үн цэнтэй байдаг нь тэд удаан оршдоггүй дээ биш, харин бид тэднийг алдахаасаа өмнө жинхэнэ утгаар нь харж чаддагт оршдгоо. Энэ бол одоо мононо аварэгийн нэг ерөнхий тэрнийг хэлээд байгаа концепц гэж хэлж болно. За одоо тухайлх юм бол би та нартаа өөрийн Японд амьдарч байгаа хугацаанд Японы байгаль цаг ураас олж харсан мононо аварегаас хуваалцъя гэж бодож байна. Ерөнхийдөө энэ мононо аварег чинь өөрөө энэ байгалийн гоо үзэсгэлэн тэрийг харангаа хүн өөрийнхөө тэр дотоод ухаарлыг олж авахтай энэ хоёрын давхцал юмаа гэж хэлээд байгаа юм л та. Байгалийн гоо үзэсгэлэндээ яг дуусж байгаа тэр нэг зүйл, дуусж байгаа тэр зүйлийн гоо үзэсгэлэн харангаа өөрөө дотооддоо ухаарл олж авах. Тэгээд тэрийг бас хүний амьдралтай зэрэгцүүлж гаргаж ирээд байгаа нь энэ мононо аваригийн гол зүйл юм болов гэж би ойлгоод байгаа юм л та. За тэгээд олон юм ярилцлага хэдүүлээ. Миний олж харсан ер нь Японд ч гэсэндээ ингэж мэдээж тайлбарлагддаг мононо аваригаас хуваалцъя. Юуны өмнө бол эхлээд хүрэлцэгний чимээ. Хүрэлцэгнэ гэдэг нь бол одоо яг монгол хэлэн дээр ингэж буух уугүй юу гэдгийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ өөр амтан байдаг ч гэсэндээ энэ удаад би хүрэлцэгэн гэрээ авчи. Энэ бол семи. Семи гэж амтны чанга чимээгээр одоо энэ мононо аварыг төлөөлүүлж байгаа юм. Зуны халуунд хүрэлцгэн чанга дуурч эхлэх мөч бол Японд зуны оргил үе гэж мэдрэгддэг. Гэхдээ энэ дуу мөн хүргэлжлэхгүй. Энэ дуу үргэлжилсээр зуны төгсгөлд тэд гинэт нам гүмхэн болдог. Бүр үгүй болно. Япон хүний чихэнд хүрэлцгэн дуурхаа болох мөч бол зун дуусаж байгаагийн дохио юм. Семи буюу хүрэлцгэн гэж энэ амтан хөрсөн доор 3-5 жил модны үндснээс шүүсийг нь сорж огт дуурахгүй, бараг хөдлөхгүй амьдардаг. Эцэст нь газрын хөрсийг цоолж гарч ирээд амьдрал нь 14 хоног л үргэлжилдэг. Ойролцоогоор. Зарим 7, зарим нь 14 хоног амьдардаг. Энэ 14 хоногт тэд нисэн, маш чанга дуугарна, хосоо олно, өндөвлөн, тэгээд үхэн. 14 хоног амьдраад үхдэг гэж боддог. Амьдраад ч гэжтэй одоо газрын хөрсөн дээр 3-5 жил яг энэ газрын хөрсөн дээр гарч ирэхийгээ хүлээж өөрийгөө бэлдэж байжгаад гарч ирээд 14 хоног болоод тэгээд үхдэг. Энэ үхлийг Японы мононо аваред гунигтай гих бус харин амьдралынхаа туршид чимээгүй хөдөлгөөнгүй байсан ч гэсэндээ төгсөختөө бүх хүчээрээ дуурч чадсан учраас сэтгэл хөдлөм гэж тайлбарлана. Заримдаа амьд байна гэдгээ сануулж байгаа нь магадгүй удахгүй дуусж байгаагаа ч гэсэндээ сануулж иж болох юм.
та хүрэлцэгний амьдрал зун дуусж байгаа энэ чимээнээс өөрийн сэтгэлд ямар мононо аварыг олж авах вэ гэдг нь харин таны сонголт юм шүү гэж тайлбарлаж байгаа юм л да. Тэгээ Японы хайкуд хүрэлцэгний дуу маш их дүрсэлсэн байдаг. Энэ хүрэлцэгний дуу бол амьдрал үргэлжилж байна гэж байгаа дуу чимээ биш, харин амьдрал удахгүй намтнаа, чимээгүй болноо, дууснаа гэдэг ерөнхий ойлголтыг төлөөлүүлж илэрхийлээд байдаг талтай. Одоо энд жишээлх юм бол нэг юм хайку байна л да. Шиншинто канено ото шимэрү самусакана гэд энэ нь болохоор чимээгүйд хонхны дуу шингэн уусгая. Өвлийн хүйтэн. Энэ мэтэр хайкуд жишээ нь яг энэ гараад байгаа дууг биш, харин энэ дуу нь чимээгүйд шингэн уусж байгаа тэр агшныг нь барьж авч байгаа гэж хэлж болно. Тэгэхээр мононо аваарэ ч гэсэндээ яг тэр нэг болоод байгаа зүйлийг биш, тэр болж байгаа зүйлийг дуусж байгаа тэр агшныг нь барьж аваад тэндээс төрсөн эмзэглэлээ өөртөө ухаарал олгож авдаг. Гэхдээ тэр нь гунигтай биш те. Тэр нь хүлээн зөвшөөрж байгаа эмзэглэл, хүлээн зөвшөөрж байгаа ухаарал байгаад байгаа юм л да. За энэ семиний дуунаас гадна хоёрдугаарт нь те мононо аварыг илтгэдэг байгалийн бас нэг үзэгдэл гэх юм бол намрын өвсний сэрчгэнэх тийм чимээ. Ер нь тэр намрын өвс, намрын навчис гэж байгаа юм л да. Салхинд ганхах хатсан өвсний дуу бол Японы намрын бэлэг тэмдэг. Зуны бэлэг тэмдэг нь саяын семи буюу хүрэлцэгний тэр чанга дуу чимээ байсан бол намрыг бол энэ сэрчгэнэх чимээ. Аль хэдийн хатаад эхэлсэн зүйл хөдөлж байгаа чимээ. Японд бол маш олон аяг шаазан, уран зураг, уламжлалт урлагийн бүтээлүүд дээр намрын шар өвсний зураг байдаг. Тэгээ заримдаа эмгэнэл илэрхийлэх хэзүүс дээр ч гэсэндээ намрын өвсний зураг төрөл бүрээрээ ингээ гарч идэг. Тэгээ энэ нь болохоор тэр дуусж байгаа, төгсөж байгаа тэр нь эмгэнэлтэй, гашуудалтай гэдэг утгаараа биш, харин тэр нэг намрын шар өвс хатаад үгүй болцсон юм шиг мөртлөө салхинд сэр гэд тэр сэрчгэнж байгаа чимээ сонсогдож байгаараа амьдрал бас ингээд үргэлжилж байгаа юм аа гэдгийг мононо аварыгаар харах. Тэрэн шиг бидний хайртай хүмүүс үгүй болчихсон юм шиг мөртлөө тэдний ингээд үлдээсэн байгаа зүйлс нь сонсогдох, оршиж байх. Тэр нэг мононо аварыг энэ намрын шар өвсөөр дамжуулаад тэрний сэрчгэнж байгаа чимээгээр дамжуулаад олж авах. Тэр бол мононо авари гэж хэлээд байгаа юм л да. Тийм ч учраас эмгэнэл илэрхийлж байгаа эд зүйлсүүд дээр намрын шар өвсийг илэрхийлсэн байдаг нь хүмүүст энэ ухаарлыг өгөх зорилготой байдаг гэж би нэг урлагийн музейн сайт дээрээс уншиж байсан. За энэнтэй адилхан шувууд нисээд өнгөрөх тэр мөч. Шувуунуудыг ингээд харахаас илүүтэй нисэж алга болох мөч нь илүү утгатай гэж үзэж байгаа. Мөн сарны усан дээр буусан тусгалыг мононо авари болгож харах боломжтой хэрвээ чадах юм бол яг тэр агшныг нь өөрөө мэдэрч чадах юм бол мононо авари гэд ухаарж байгаа гэсэн үг л те. Тэрнээс биш яг зүгээр сарн дээр буусан усны тусгал бол мононо авари юм а гэхэд өөрөө дотроо тэрийг ингэж яг мэдэрч чадахгүй бол мононо авари биш болчиход байгаа юм л да. Тэгээ сарыг харахтаа хэрэг японочууд яг тэр тэнгэрт байж байгаагаар нь харах гэхээсээ илүүтэй усанд туснаар нь төсөөлөх илүү дуртай байгаа юм. Усанд тусаад тэр усанд туссан сарны тусгал нь ингээд салхинд хөдлөөд хэлбэлцэж байгаа. Тэгээд сарнаад алга болж байгаа.
тэр бол одоо яг тэрийг ойлгож харах, тэрэн дотроос ямар нэгэн одоо ухаарлыг олж авах, танд одоо ямар нэгэн бодлыг, эмзэглэлийг төрүүлж байгаа тэр чинь өөрөө мононо аваарэ болж байгаа юм л да. Яг гэх юм бол сар одоо өөрөө бол ер нь мөнхийн бэлэгдэл, мөнхийн бэлэг тэмдэг болдог боловч тэр тусгал нь бол агшин зурих. Тэгээ энэ нэг зөрчил нь өөрөө мононо аваарэ болж байгаа юм л да. За мөн нар жаргах мөч байна те. Нар жаргах мөчийг хараад хүмүүс янз янзын бодоол тэрийг ингээ харж байгаа ч юм уу, тэрийг уран зурагт дүрсэлж байгаа юмнууд хүмүүс нэлээд харж исэн болоо гэж бодож байна. Яагаад гэвэл одоо тэрийг харахтаа хүмүүс мононо аваарыг одоо мэдрээд тэгээ тэрийгэ дүрсэлж байгаа гэж хэлж болно. За мөн цас хайлж эхлэх мөч байна. Манан татах. Тэгтээ тэр манангийг хараад үзэсгэлэн гойг нь одоо мэдрэх гэдэг нь нэг өөр зүйл. Харин манан татаад арилж байгаа тэр зүйлийг нь хараад тэндээсээ ямар нэгэн эмзэглэлийг олж авах. Тэр бол одоо мононо аваарэ болж байгаа юм л да. За ингээд харах юм бол Японы байгальд мононо аваарын сүр хүчтэй үзэгдлэр биш харин бараг анзаарагдахгүй тэрнийг агшнуудын донд оршдог. Энэ бол байгаль хүний өмнө өөрийгөө гайхуулах биш, харин чимээгүйхэн алга болж өнгөрөхдөө сэтгэлийг нь хөдлөгдөг тэр мэдрэмж. Япон хүмүүсийн хувьд гоо сайхан гэдэг харах зүйлээс илүүтэй алга болох явцыг нь мэдрэх чадвар гэж хэлж байгаа юм. Мононо аварын байгалыг хайрлах тухай биш, харин байгальтай хамт гуниглах, хамт хөгшрөх, хамт өнгөрөх тухай ойлголт юм. Японы вака, хайку гэд би сая 3 мөрцтэй хайдад уншиж өгсөн шүү дээ те. Эдгээр нь энэ мэдрэмжийг тайлбарлах гэж ер нь оролцдоггүй. Харин тэр нэг агшныг нь барьж авангуудаа танд ингээд шууд тавиад өгчдөг. Харин тэр агшнаас та юу ухаарах юм бэ? Юу бодох юм бэ? Юунд бодлогшрах юм бэ гэхэд одоо тэр үлдсэн зүйлсийг нь уншигчийн сэтгэлд үлдээдэг. Яг энэ бол одоо тэр мононо авааригийн мөн чанар. Бүхнийг хэлэхгүй, бүхнийг харуулахгүй, зөвхөн одоо тэр өнгөрч байгаа агшныг нь танд үлдээдэг. Харин түүнийг мэдэрч чадах юм бол хүн байгаль донд ганцаардхаасаа илүүтэй те, гуниглахаасаа илүүтэй байгальтай хамт амьдарч байгаа гэдгийг ойлгодог. Хүний амьдралд ч гэсэндээ ялгаагүй. Бид өдөр бүр хамт байдаг хүмүүсээ давтагцаар байдаг өдрүүдээ, давтагцаар байгаа яриагаа энгийн мэд санагддаг тэр мөчүүдээ одоо ингээл байсаар л ань, үргэлжилсээр л ань гэж боддог. Харин тэд гинт алга болох үед бид тэднийг ямар одоо чанга сонсдог, ямар их сандаг, санагалцдаг, ямар их хайрладаг байсан гэдгийг ойлгодог. Хүүхдүүд өдөржин чанга ингээ орилдож ийсэн нэг өдөр ч юм уу эмээ өвөөгөндөө хонох гээд ингээд байх тэр хоорондоор нэг тийм эвгүй оригдсон шүү дээ. Ээж автагаа ингээд үргэлж хамт байгаал байж ийсэн. Одоо нэг удаа түр таар хийхтэй ч юм уу ингээд аав ээжтэй одоо заримдаа ямар их хайртайгаа ойлгодог ч юм уу хайртай үнтэйгээ ингээд залхатлаа хамт байж ийсэн. Ингээд нэг сар ч юм уу хол байх. Тэг хүн ч гэсэндээ энэ амьдралын тод сайхан мөчүүдийг яг өнгөрснийхэн дараа утгыг нь ойлгож эхэлдэг. Хайр дурлал залуунаас хамтдаа өнгөрөөсөн цаг хугацаа гэд энэ бүх юмнуудыг одоо байгалыг харж байгалийн өнгөрч байгаа тэр нэг гоо зөкслөнгүүдийг харж эмзэглсэн сэтгэлээс үүдэх тэр ухаарлыг олж авч байгаатай адилхан энэ амьдралдаа ч гэсэндээ мононо аваарыг өөрийнхөө дотоодтой бас олж авах гэдэг маш хэцүү зүйл байгаа юм л да. Ер нь бол би бол хэцүү зүйл гэж бодож байна. Энэ бол одоо ингээ хүн болгон олж авч чаддаг зүйлээсэн бол энийг ингээл мононо аваарэ энтер гэж нэрлээд энийг эстетикийн юм одоо гүн ойлголт гэж хэлээл ингээд явах шаардлагагүй байсан болоо гэж бодож байна. Энэ бол одоо барьж авахд хэцүү. Тэр нэг агшныг барьж авахд хэцүүтэй адилхан энэ ойлголтыг ч гэсэндээ барьж авахд хэцүү гэж би бодож байгаа юм. Яагаад гэх юм бол сар усанд тусахад одоо тэр хэлбэр нь тогтворгүй болоод тэр хэлбэрийг одоо барьж авахд хэцүү байдаг шиг бид нар ч гэсэндээ
Ер нь одоо энэ өөрсдийн дотоод сэтгэлийг хүмүүстэй харилцаж байгаа харилцаа тэрийг одоо бас барьж авахд хэцүү. Ер нь бас бусдыг бүрэн эзэмших, бүрэн ойлгож чадна гэж боддог ч гэсэндээ яг үнийг хэлэхэд энэ бүх зүйл чинь үргэлжийн юм нэг хөдөлгөөнтэй үргэлжийн барьж авахд хэцүү. Тийм зүйл учраас та хүнийг те одоо бүрэн ойлгоход боломжгүй юм аа. Ер нь тэр нэг ямар ч зүйлийг үргэлжийн байлгах хэцүү юм аа гэж энэ Япон хүмүүс ойлгодог гэж тайлбарлагдаад байгаа юм л да. Одоо би Японд амьдарч байгаа монголчуудын ч юм уу те группүүд дээрээс Япон хүмүүстэй найзлахад хэцүү байдаг аа. Япон хүмүүстэй ингээд нэг юу гэдэг монголчууд шиг те удаан хугацаанд юм харилцаа үүсгээд ингээд явхад хэцүү гэж нэлээд удаа сонсч байсан. Тэр нь бол одоо жишээ нь яг энэ мононо аваарэ гэж хэлэх гээгүй л те. Гэхдээ ер нь тэр нэг Япон хүмүүсийн сэтгэлгээнд байдаг зүйл байгаад байгаа байхгүй юу? Одоо бид нар ингээд уулзаад өнөөдөр нэг Японтой уулзаад дуулаад хуурдаал те жаргал зовлонгоо ярилцдаг ч юм уу таношими те үнэхээр гоё байж байжсэн маргааш нь ингээд тэрийгэ мартцсан юм шиг яг ингээд ажиллаа хийгээл одоо өчигдрийнхаа тэрний талаар ярих гэхээр ингээд нэг жоохон ингээд ярьснаа тэгээд ахиж үргэлжлүүлж ярьдаггүй ч юм уу те тэр бол жишээлх юм бол энэ Япон хүмүүстэй тэр нэг одоо агшнаа барьж аваад тэрэндээ ингээд одоо аз жаргалтай байцдаг. За тэгэл тэрнээс хойшоогоо бол дараагийнхаа агшиндаа анхаарлаа хандуулж явдаг гэх юм уу та тий. Гээ тэр өнгөрсөнтэйгөө зуралдаал одоо өнгөрсөнийгөө тэгээд яваад байхгүй. Тэр хүн чинь бас одоо өнгөрсөнд тантай өчигдрийг хамт гоё өнгөрүүлсэн нь юу гэдэг тантай дотн болчихж байгаа тий. Найз болчихж байгаа гэдэг утгаараа биш. Тийм тэр агшиндаа гоё байх. Тэр агшныгаа хайрлаа тэр агшиндаа ингээд гоё байсан гэж ойлгож болохоор гэдгийг би одоо энэ мононо аваарэ ч юм уу те ер нь бусад одоо энэ 1-р сард танд хүргэх гээд ингээд цувралаар бэлдэж байгаа энэ эстетикийн тухай ойлголтуудыг ярьж байхдаа ойлгосон гэж хэлж болно. Гэхдээ яг энэ орчин үеийн амьдралд бол одоо энэ мононо аваарыг анзаарах те энэ ойлгох мэдрэмж жоохон багассан гэж үздэм билээ. Яагаад гэх юм бол энэ их хотын гэрэл ер нь хизээж унтардаггүй. Дуу чимээ хизээж бүрэн намждаггүй. Бид үргэлж одоо бие биентэйгээ хүсэх юм бол холбоо өрч чаддаг. Үргэлж бие биендээ хариу өгөхийг хүсэх юм бол хариу өгч чаддаг. Тэгсэн ч гэсэндээ дотроо ингээд улам ганцаарддаг болсон. Мононо аваари бол анзаарах орон зай шаарддаг тийм одоо эстетикийн ойлголт бол орчин үеийн амьдрал тэр орон зайг тасралтгүй одоо дүүргэж идэг. Өөрөөр хэлэх юм бол биднэрт тийм орон зайг өгдөггүй. Тэр орон зай байхгүй тасралтгүй ямар нэг юмар дүүрч идэг. Үргэлжийн ямар нэг юм сонсч идэг, үргэлжийн ямар нэг юм үзэж идэг, үргэлж ямар нэг юмыг уншиж идэг, үргэлж ямар нэг юмыг хийж идэг. Ерөөсөө одоо тэр байгалийн тэр гоо сайхныг хараад чимээгүй ингээд өөртөөгөө юм байгальтаа өөртөөгөө ингээ хамттай байх тэр орон зайгаа ингээд үлдээдэггүй тасралтгүй үргэлжилж идэг тийм болцсон юм байна л да. Өмнө нь бид нэр хүрлцэгэнтэй семиний дуу сонсоод нам гүмийг сонсож чаддаг байсан. Харин өнөөдөр бол одоо энэ цаг хугацаа ховордсон. Өрөөсайна ямар чимээтэй, ямар ядаргаатай юм бэ гэж эсрэгээрээ боддог болсон. Тийм гунигийг мэдрэх завгүй болтлоо. Гэхдээ тэр гунигийг одоо мэдрэх чадвараа алдснаар сайн сайхныг ч гэсэндээ одоо гүн мэдрэх тэр чадамжаа, тэр чадвараа бас давхар алдчихийдэг. Тэгээ энэ бол одоо орчин үед болоод байгаа зүйл юмаа гэж хэлж байгаа юм. Орчин үеийн ганцаардал нь өөрөөр хэлэх юм бол хүмүүс одоо бие биенээсээ хол байгаадаа биш харин анзаарахгүй байгаадаа оршиж байгаа юм аа. Хажууд байгаа ч гэсэндээ хүнийхээ дууг сонсохгүй хамт өнгөрч байгаа тэр агшнаа барьж авдаггүй. Тэр үед л хүмүүс ганцаардаж эхэлдэг гэж энэ мононо аваарыгаар өгүүлж байгаа юм. Тийм учраас алга болохоос нь өмнө анзаарах, дуусхаас нь өмнө мэдрэх чухал гэдгийг сануулж байгаа юм.
Мононо аварыг одоо харж болох кино болон одоо аним мэдээж уран зургууд бол байгаа. Тэгээд энийг харж явж байгаад бидний маш сайн мэддэг Your Name гэд Kimi no Namae гэд нэг аним байдаг шүү дээ. Нэг ангитай маш гоё. Тэгээд энэ дээр хэрвээ үзээгүй байх юм бол хүмүүс ихэнх нь үзсэн байдаг. Гэхдээ үзээгүй байгаа хүмүүс байж магадгүй. Тэрэн дээр одоо нэг охин хүү хоёр биеийн солигдчихдээ шүү дээ, өөр цаг хугацаанд өөр газар амьдардаг. Тэр хоёр биеийн солигдоод тэгээд ааж маажмаар бие биентэйг одоо ямар нэгэн сэжмээр танилцаад тэгээд бүх зүйлийг одоо зохицуулаад байранд нь оруулсны дараа бие биенийгээ мартаж эхэлдэг. Тэгээд тэр нэр нь арилж байгаа хэсэг байдаг шээ те. Тэр бол одоо жишээ нь мононо авари гэж хэлж байгаа юм л да. Өөрөөр хэлэх юм бол үгүй болж байгаа. Тэр дурсамж алга болж байгаа. Тэр агшин. Тэр агшнаас үлдчихэж байгаа нэг тийм эмзэглэл байгаа шүү дээ. Бүх юм мартцсан. Тэгтээ нэг юм үлдчихэд байдаг ш. Нэг эмзэглэл үлдчихэд байдаг. Тэр эмзэглэлээ барьж явж байгаад эргээд юу олж авч байгаа вэ гэдг маань энэ аним дээр ингээ гарч байгаа юм л да. Хэрвээ үзээгүй хүмүүс маань байх юм бол үргэлжлүүлэн энэ анимыг үзэж моно аварыг мэдрээрээ гэж хэлээд энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд хэдүүлээ эх 7 өнөөгийнхаа дугаараараа эргэн уулзтлаа. Түр баяртай.